Сайн байна уу? Чигүү таруудын YouTube сувг тавтай морил ингээд өнөөдөр дэлхийн ертөнцөөс тань руу илгээж буй мессеж зөвлөгөө гэсэн сэдвтэй уншлагыг хийх болно. За өнөөдрийн мэрэг маань 3 сонголттой. За зүүн гар талаасаа 1 2 3 гэсэн 3 хүзэр дундаас та өөрийнхөө хамгийн их таалагдж байгаа, татгаж байгаа хүзрөө сонгож уншлагаа хүлээж авах боломжтой. За эсвэл та ордоороо бас сонголтоо хийж уншлагаа хүлээж авах боломжтой. За эхний сонголтын дээр маань жинлүүр, матар, нум, хилэнц. 2 дугаар сонголт дээр маань хонь, мэлхий, загас, хумах. 3 дугаар сонголт дээр маань арслан, охин, үхэр, ихэр гэсэн орднууд маань гарч ирсэн байна. За та хүзрөөрөө жишээ нь хүзрөөрөө 3 дугаар бүлгийг сонсоод, ордоороо 1 дугаар бүлгийг сонсоод өөртөө одоо аль таалагдж байгаа нэг мессежийг хүлээж авах боломжтой. Эсвэл өөрийнхөө хамгийн анхны мэдрэмжээрээ шууд сонголтоо хийгээд уншлагаа хүлээж авах боломжтой. За ингээд танд сонголтоо хийх хормөлдөө ингээд уншлагынхаа хэсэгтээр үлзье. За 1-р сонголтыг сонгосон. За энэ Fox гэсэн хүзрийг сонгосон. Жинлүүр, матар, нум, хилэнцийн ордынх маань уншлагатай тавтай морил. За ингээд таны өнөөдрийн уншлагын сэдв, таны амьдрал зөнхөлж байгаа сэдв юу бэ гэдгийг хамтдаа харцгаая. За шууд wide open гэсэн хүзэр маань буруу талаараа гарч ирлээ. За мөн education боловсрол гэсэн юм 2 хүзэр бол гарч ирсэн байна. За таны хувьд зарим зүйл дээр хэтэрхий одоо юм нээлттэй болох ч юм уу, өөрийнхөө нууцсыг гэх юм уу, өөр тохиолдож байгаа зүйлсээ бусдад хэтэрхий юм дэлгэрэнгүй, ил тод одоо хэтэрхий инста дээр стори оруулдаг ч юм уу, байгаа юмараа гайхуулах гэх хашаа зүгээр хүмүүст харуулснасаа болоод хин нэгний атаархлыг одоо өөрт байхгүй зүйлийгээ танд байгаа зүйлийг хараад нөгөө хүмүүсийн атаархал төрөх ч юм уу, тийм сөрөг мэдрэмжийг өөр лүг айгуух татж байгаа байдалтай байна. За тэгээд энэ нэг талаараа таныг одоо ер нь ийм юмны одоо тун хэмжээ гэдэг зүйл юу байх ёстой гэдэг нэг талаараа ийм суралцах тэр боломжийг одоо ийм байдлаар бас олгож явах боломжтой байгаа даа. Одоо энэ байдлаасаа тийм суралцах. За нөгөө талаараа болохоор таны одоогийн байдалд ойлж байгаа сэдв гэх юм бол ямар нэгэн зүйлийг айгүй ингээ авахын тулд, өөрийн болохын тулд ч юм уу маш их хичээл зүтгэл гаргаад тэр нь ингээ таны санснаар болохгүй байх. Тэрэнд ингээ айгүй хорсож байгаа ч юм уу, уралж байгаа ч юм уу, тийм мэдрэмж танд бас айгүй төрж явах боломжтой байгаа даа. За мөн хин нэгэнд зүрх сэтгэлээ нээсэн чинь тэр нь ингээд reject татгалзуулах ч юм уу, хин нэгэн таны одоо хүсчээсэн тэр хариуг чинь өгөхгүй байх ч юм уу гэдэг ийм нэг сөрөг гэх юм уу, нэг тийм зүйлсэл таны амьдралд айгүйх тохиолдож явах боломжтой байна л да. Тэгээ энэ эдгээр зүйл нь болохоор таныг илүү одоо цаашдаа гэр хай ухаалаг одоо энэ үнэг шиг ийм залтай бөгөөд ухаалаг ийм байхын тулд энэ одоогийн сорилтууд таныг илүү ингэ сургаж байгаа, суралцах хэрэгтэй тийм одоо нөхцөл байдал дээр ирсэн байгаа бол харагдчих байна. За нэмээд таны хувьд болохоор өөрийнхөө зүүн сайн өнгө сонсох гэдэг зүйл бол айгүй чухал болж ирж байна ойрын үед. За мөн ямар нэгэн хийжсэн үйлдэл арай өөрчилж үзэх, шинэ замыг сонгох, шинэ зам мөрийг сонгох, шинэ аргыг сонгох ч юм уу, шинэ орчин сонгох ч юм уу гэдэг зүйл таны амьдралд айгүй чухал үйл явдал болж ирж байна. Ямар нэгэн өөрийнхөө зүүн сайн өнгө сонсолгүйгээр хийсэн зүйлээсээ бол одоо жоохон хүндрэлтэй байдалд орсон ч юм уу, нэг ер нь хийгээд дэмий юм шиг байна, яваад дэмий юм шиг байна гэсэн газар руугаа яваад тэр тохиомлыг хийгээд жоохон юм сөрөг зүйлтэй тохиолдсон ч юм уу, сөрөг мэдрэмж авсан ч юм уу, тийм зүйлээсээ гарах хугацаа чинь бол удахгүй ирэх гэж байна. Шинэ одоо замыг, шинэ аргыг сонгосноор, өөрийгөө илүү сонссноор тухайн
зөв цагтаа зөв зүйлийг хийх тухайн зүйлс чинь бол өөр төр чинь ирэх гэж байна. Тэгээд зарим зүйлийг одоо хитрхи ингээ хүчээр өөрийн болгох гэж зүтгэх ч юм уу. Нэг зүйлийг авахын тулд маш их одоо энерги тухайн зүйл зарцуулах ч юм уу гэдэг зүйлс яг одоо зөв цаг нь бол биш байх боломжтой. Тань руу бол те одоо ирэх ёстой зүйл чинь зөв цагтаа бол заавал буцаж ирэх болно. Одоогоор эсрэгээрээ тухайн өөр тохиолдож байгаа зүйлс болон боддоор те амьдралаас ингээ суралцах зүйлс одоо хичээл сургуультай зарцуулах цагаа илүү их гаргаарай. Тухайн одоо суралцж байгаа зүйлээ илүү өөрийн болгоо гэсэн юм мессеж бол гарч явж байна. Ямар нэгэн зүйлийг хүчээр хийх цаг нь бол одоо биш ээ гэсэн юм мессеж бол гарч ирж байна. За таны одоогийн эмоц юутай холбоотой вэ? За нэг тийм өнгөлөгч юм шиг. Тэгээ таны хувьд болохоор тэгээ зарим зүйлс дээр түрүүний хэлээдсэн нөгөө сөрөг зүйлс дээр хитрхи ингээд зарим зүйлээ гайхуснаас болоод ямар нэгэн сөрөг зүйлтэй холбогдсон ч юм уу. Хүмүүсийн зүгээр юм хар цагаан атаархлын үндсэн дээр ямар нэгэн зүйлтэй холбогдсон ч юм уу. Тэрнээсээ болоод жоохон юм яахаа мэдгүй алдагдлалд орсон байгаа юм шиг юм мэдрэмжтэй байгаа болвол та зүгээр энэ зүйлээс суралцахад л болно. Ямар нэгэн байдлаар энийг засъя, ингээд тэгэхгүй тэгсэн бол гэсэн өнгөрсөндөө хитэг баригдаж өөрийгөө буруутгах ч юм уу, эсвэл тухайн цаг хугацааг буруутгах ч юм уу. Ямар нэгэн тийм сөрөг мэдрэмжээсээ салж те ийм нэг гэгээлэг болох стэм л болсон ч гэдэг юм нэг тийм гэгээлэг мэдрэмжээр өөрийгөө одоо дүүрэх нь энэ хүндрэлтэй нөхцөл байдлаас гарах бас нэг ийм арга зам байх болно гэсэн юм мессеж л гарч ирж байна. Тэ таны хувьд болохоор зарим зүйлсийг хитрхи ингээд тодорхой болгох гэж зүтгэх ч юм уу те тухайн зүйлсийг заавал ингээ шийдий ч юм уу дуусгая шийдчихээ санаа амрах гэж зүтгэх ч юм уу те тийм зүйлс яг одоогоор бол танд ерөөсөө хэрэггүй байгаад байна. Зарим зүйлийг хүлээцтэйгээр хүлээх зөв цаг нь болтол хүлээх маш чухал гэж энэ хүзэрнүүдээрээс бол харагдаж байна. За үргэлжлүүлээд таротоос харахад за маш гоё хүзэрнүүд бол гарч ирсэн байна. ертөнц гэсэн хүзэр маань гарч ирлээ. За 8-ын саваа, 5-ын сэлэм, за King of Wands, Саваны хаан гарч ирсэн байна. Таны хувьд болохоор яг юм өөрийнхөө дотор байдаг гал энерги буюу одоо иш хүчийг те яг юм бүрэн дайчилд 100% гаргаж чаддаг санаа нь байвал шууд ингээд тухайн зүйлээ үйлдэл болгодог төрлийн ийм ирч хүчтэй төрлийн хүн гэж эндээс харагдаж байна. Тэгээд таны хувьд болохоор тухайн бодж исэн зүйлээ ингээд юм болгож ажил болгохгүй болоо жоохон санаа намардаггүй ч юм уу. Ямар нэг юм тэмцэл түүнээс үүдэлтэйгээр тэр одоо тэмцэл юмнасаа ялгалтыг мэдэрч ийм амьд байгаагаа мэдэрдэг ч юм уу. Нэг тийм тал бол танд бол байна. Тэгээд таны амьдралтай утгагүй шинэ өөрчлөлтүүд томоохон ийм өөрчлөлтүүд бол ирж байна. Энэ нь одоо ямар нэгэн одоо хийж байгаа ажилтай ч холбоотой ч юм уу саяны энэ нөгөө тань тохиолдсон зарим ийм сөрөг зүйлс сөрөг бодол мэдрэмжүүд чинь бол дуусгар болох гэж байна. Шинэ одоо эхлэл энэ дуусгар болсны дараа шинэ эхлэл бол таны амьдрал ирэх болно. Нөхцөл байдалдаа ийм сайн тал руугаа удахгүй эргэж байна. Яалтчгүй таны амьдралд ийм гал энерги буюу одоо бусдын одоо хараанаас үүдэлтэй тийм зүйлс айгүйх байгаад байна. Тэгэхээр хэрхэн одоо хүмүүст өөрийгөө илэрхийлэх вэ? Хэрхэн харуулах вэ гэдэг зүйл дээрээ одоо ийм суралцах нь маш чухал байгаад байна. Өөртөө одоо болж байгаа бүх зүйлээ хүнд яриад байх уу, үзүүлээд байх уу ч юм уу те. Тэдгээр зүйлсээс энэ суралцах нь маш чухал гэж гарч ирж байна.
За тэгээд таны амьдрал цаашид юу болох гэж байна вэ? Ямар өөрчлөлтүүд ирж байна вэ? Тэр шинэ том өөрчлөлт гэдэг байгаа нь юу вэ гэхээр стар хүзэр гарч ирсэн байна. Таны хүсэл мөрөөдөл бол тэ эрэгтэл руугаа биелээ болох гэж байна. За энэ их хэрхэн одоо биелээ болж ийм одоо энэ зурган дээр байгаа хүн шиг ийм амар амгалан яг ийм хүсэл мөрөөдөлд хүрсэн юм шиг мэдрэмжийг авахгүй гэхээр зарим нэгэн таны одоо оюун санаанд байгаа нэг тийм сөрөг мэдрэмжүүд юм уу тэдгээр зүйлсийг нь устай хамт урсгах буюу одоо нөгөө тэр сөрөг бодол мэдрэмжүүдээсээ салснаар таны хувьд дараагийн юм шин зүйл таны зүрх сэтгэл рүү орж ирэх орон зайг бий болгоно гэж эндээс бол харагдаж байна. Энэ одоо King of Cups буюу ийм аягны хаан, ийм зөөлөн, тайван, эерэг энерги таны амьдралд бол цаашд илүү ингээд ноёлох болно гэдгийг бол харуулж байна л да. Инхэнт бол гол нь тэр өөрийнхөө дотор байгаа сөрөг мэдрэмж бодол, хин нэгний тухайх сөрөг бодол ч юм уу, хин нэгэнд гомдсон гомдол ч юм уу тэдгээр зүйлсийг тавьж явуулах, устай хамт урсгах гэдэг зүйл нь маш юм чухал байгаад байна. Ингэсний дараа таны одоо амьдралд те шинэ энерги, шинэ урсгал, шинэ хүмүүс өдр орж ирэх гэж байна. За тэгээд за эдгээр шинэ орж ирж байгаа зүйлс нөхцөл байдал, амар амгалан байдлыг хүлээж авахын тулд та болохоор зарим зүйлс дээр те өөрийнхөө дотоод мэдрэмж тэр нэг зүйлийг бүх зүйлийг те ганцаараа шийдэж ч юм уу гэдэг боддог тэр мэдрэмжээсээ салах бас айгүй юм чухал гэж энэ дээр харж байна л да. Энэ үүрсэн байгаа бүх 10 хайрцгийг та 10 хүнтэй хуваалцаад ч юм уу эсвэл ядаж талын хин нэгнтэй хуваалцаад ч юм уу ингэж явах нь нэг талаараа одоо энэ гэрэлтэй байгаа хаалганд хүрэхэд чинь бол замыг чинь илүү товчилж өгөх болно. Илүү ядрахгүйгээр хурдан хугацаанд хүрэх боломжийг олох болно гэж ингэж бол харагдаж байна. Тэгэхээр өөрт мэдрэж байгаа хүндрэлтэй мэдрэмжүүдээ бусдад хуваалцах, хүндрэлтэй одоо ажил төрөл энэ зүйлсийг одоо таныг сонсдог хин нэгнтэй хуваалцах, боддоор хин нэгнтэй хамтрах ч гэдэг юм уу. Тэгээ энэ байдал бол маш чухлаа гэсэн юм мессеж бол гарч ирж байна. За тэгээд эндээс болохоор транспорт болон сошиал медиа гэсэн юм хоёр хүзэр бол гарч ирсэн байна. За эндээс харахад ялчгүй таны амьдралд ийм нүүдэл судалтай холбоотой ч юм уу эсвэл шилжилт, энергийн хувьд ийм томоохон шилжилт бол таны амьдралд ирж байна. Тэгээд энэ шилжилтийг эерэг байдлаар яг өөрийнхөө амьдралд хүлээж авахын тулд болохоор хэтэрхий их сөрөг мэдээллээс ч юм уу, хэтэрхий их сошиал медиагийн хэрэглээнээс татгалзах ч юм уу те бүрийн хүн ингээ гүйлцсэн байгаа. Энэ байдал нэг талаараа таны эргэн тойронд ийм гоё өнгөлөг шин зүйлс гарч ирж байгаа, шин зүйл таны амьдралд орж ирж байгаа харах боломжгүй болтол таны ингээ сохроож байгаа энэ олон ганцхан ийм утастай зүйлийг хэрхэн хэрэглэх вэ гэдэг тал дээр аюу тийм өөрийнхөө дотор тодорхой болгох хэрэгтэй байгаад байна. Дээрээс нь зам тээврийн тал дээр ч юм уу машин тэрэг барьж авч та ч юм уу ингээ утас ширэмсөө одоо оролдоод байдаг. Энэ байдал дээрээ бас ингээд анхаарах шаардлагатай байна гэсэн зүйл бол мессеж бол гарч ирж байна. Ямар нэгэн зүйлийг давхар одоо олон зүйл зэрэг хийх гэн болохоор энд гарч ирсэн энергитэй бас адилхан дарамттай, ачаалттай, стресстэй энергийг нэмэгдүүлэх болно. Тэгэхээр энэ тал дээрээ ажиллаад амархан одоо энэ зүйлийг л багасгах жаах. Анхаарлаа нэг зүйлсээ тэр төвлөрүүлэх гэдэг зүйл бол айгүй юм чухал гэж харагдаж байна. За хамгийн сүүлд болохоор дэмжлэг мессеж буюу сахиусан тэнгэрээс мессеж аваад мэргээ дуусгая. За. Ингээ 3 за маш гоё 3 хүзэр бол гарч ирсэн байна. Helpful people. За. Ерөөсөө та амьдралдаа өдөр тутамдаа ч юм уу те ямар шийдвэр эв наримтлалтай шийдвэр юм уу
жоохон тийм сэтгэл хөдлөлтөд авцсан шийдвэр юм уу? Юу одоо гаргаж байгаагаас хамаарат таны амьдралын нөхцөл байдал тухайн өдрийн энерги бол өөрчлөгдөх болно. Тэгэхээр өөрийнхөө өдөр бүрийн гаргаж байгаа тэр шийдвэр эмоцтой боддоор анхааралтай хандах нь айгүй чухал байна. За энэтэй холбоотойгоор таны амьдралд орж ирж байгаа эерэг энергиудыг та хүлээж авах боломжтой. Дээрээс нь таны амьдралд удахгүй яг ийм танд хэрэгтэй байгаа зүйлс орж ирэх тэр төгс цаг нь бол тохиох болно гэсэн мессежийг бол хэлж өгч ин зарим зүйлс дээр төвчээртэйгээр хэтэрхий одоо тухайн зүйлийг өөртөө авчрахын тулд улайрах хэрэггүй ийм зүйлсээ таны амьдралд бол байна. За дээрэс нь эргэн тойрны хүмүүс танд тусалж байгаа хүмүүстэйгээ айгуугаа ийм талархлын сэтгэлээр хандах, талархж байгаа одоо сэтгэлээ илэрхийлэх ч юм уу те гэдэг зүйл бол айгуу чухлаа гэсэн ийм мессеж бол гарч иржээ. Тэгээд хэрвээ та хин нэгэнд яг ийм нүүрлөө хараад талархал ч юм уу илэрхийлж чадахгүй, гомдлоо ч юм уу илэрхийлж чадахгүй байгаа бол одоо энэ бичлэгний манд доор комент хэсэгт яг тухайн хүндээ хэлж байгаа юм шигээр хийх боломжтой шүү. За тэгээд энэ удаагийн маань мэрэг энэ хүрээд дуусч जैन. Тэгээд замын хөдөлгөөнд оролцохдоо болгоомжтой оролцоорой. Мэрэг маань таалагдсан бол та subscribe дарж манай сүүгийг дэмжээрэй. Ингээд дараагийнхаа бичлэгээр ирүүлж уулзтлаа. Түр баяртай. За ингээд 2 дугаар сонголт буюу 8-aalж гэсэн хүзрийг сонгосон хонь, мэлхий, загас, хумхын ордныхан маань уншлагатаа тавтай морил. За ингээд хамгийн эхлээд та нарынхаа одоогийн нөхцөл байдал болон сэдв таны амьдралд хамгийн их ноёлж байгаа сэдв юу байна вэ гэдгийг хамтдаа харцгаая. За protecting treasure. За таны одоогийн нөхцөл байдал гээд харахаар таны хувьд болохоор одоо ямар нэгэн байдлаар амьдралдаа айгүй том эрсдэл ч юм уу шийдвэр гаргахгүй болохгүй ийм нөхцөл байдалд ирсэн байх магадaltaй. За энэ одоо том шийдвэрийг гаргах юм бол миний амьдрал одоо хэрхэн цаашид өөрчлөгдөх бол яах вэ гэдэг дээр нэлээд санаа зовж байгаа. Нэлээд стресстэй байгаа. За тэгээд ер нь бол хурдан хугацаанд ойрын хугацаанд шийдвэр гаргахад маш хэцүү ийм байдалтай байгаа бол харагдаж байна. Гэсэн хэдиж таны хувьд одоо энэ шүхрэн дээр байгаа эргэн тойронтой ийм гоё өнгөлөг, ой мод. За дээрэс нь таны хувьд өөрийн гэсэн эрдэнэстэй ийм мэд баялаг таны эргэн тойронд байгаа. Тэгэхээр энэ шийдвэртэй холбоотойгоор таны хувьд ямар нэгэн амьдралд чинь сөрөг зүйл ч юм уу гарч ирэхгүй айдсгүйгээр ер нь бол урагшаа шийдвэрээ гаргаад тэмүүлэх энэ цаг чинь бол ирсэн байна. Одоо ийм хэвтэй байдалтай идэхгүй байдлаас гарах цаг чинь ирсэн байна гэдэг ийм мессеж үлэн хүзэр маань өгж ийн л доо таны хувьд те зогсон байгаад байгаа бол би яг босоод энэ харах юм бол таны энэ хажуудын эрдэнэс алмаз ингээд гэлтгнаад байж байгаа. Ямар нэгэн зүйлийн одоо зөв цагийг хүлээгээд ч юм уу те хэтэрхий удаа нэг газараа байсан байх магадaltaй байна. За тэгээд энэ байдлаасаа болоод ч юм уу тухайн нэг шийдвэргүй тодорхойгүй байдлаас болоод таны хувьд маш их ядралтыг мэдэрж байгаа өөрийгөө цэнэглэх, амраах ийм шаардлагатай цаг үе дээр ирсэн байгаа даа л да. Маш ингэж царцсан нөхцөл байдал байсаар агаад бүр би чинь чилээд нэг тийм сонирхолгүй өдөр бүрийг өнгөрөөж байгаа ч хүмүүс байх боломжтой. Тэгэхээр таны хувьд болохоор өөртөө итгэлтэйгээр урагшлах ийм цаг чинь иржээ гэдгийг хүзэр маань илэрхийлж байна. За маш гой 3 хүзэр гарч ирлээ. Ирээдүйд ямар нэгэн одоо эерэг зүйлтэй таны амьдрал тохиох гэж байна удахгүй. За энийг одоо тэр ирээдүйд таны амьдрал тохиогч байгаа эерэг зүйлийг хүлээж авахын тулд та өөрийгөө бэлэн гэдгийг ойлгох, бэлэн гэдгийг мэдрэх, бэлэн гэдгийг одоо өөрөө одоо ингэж илэрхийлэхтэй хэрэгтэй байна. Тэгээд үүний дараагаар та өөрийнхөө одоо зөв шинэ арга барилаа, шинэ замыг сонгоод ч юм уу тухайн гацсан юм шиг мэдрэгдэж байгаа зүйлүүдээсээ шинэ замыг сонгоод үйлдэл хийж эхлэхэд таны хувьд ирээдүйд ийм эерэг шийдвэрүүд ирээдүйд таны хүлээж байна. Одоо энэ эхний хүзэр дээр байсан шиг энэ алмазыг авахын тулд та босох шаардлагатай байгаад байна гэдэг энэ мессежийг бол өгч байна. За тэгээд нэмэлт дээр тарууд
За. Бууж ирсэн 3 хүзрийг авъя. За таны хувьд болохоор ямар нэгэн ийм хайрцаг дотор байгаа юм шиг ийм мэдрэмжтэй тий. Эндээс гарч чадахгүй юм шиг санагдаж байгаа. Өөрийгөө хориод байгаа юм мэдрэмж бол айгүйх амгаалж гин. Гэхдээ та болохоор одоо энэ ирч хүчээр хийж бүтээх хүсэл тэмүүллээр уг нь ингээд дүүрэн байгаа боловч өөрийнхөө нүдний энэ болтыг аваад дээшээ босоод гараад ирэх юм бол та энэ хэцүү нөхцөл байдлаасаа гарах боломжтой. Ерөөсө бүх зүйл танаас хамаарж гин. Тухайн зүйлээр хэцүү байна, болохгүй байна, босч чадахгүй байна, харахгүй байна ч юм уу гэдэг энэ одоо сонголтыг хийгээд байгаа хүн та өөрөө гэж энд л хэлж гин. За хэрвээ та энэ хайцагнаасаа гараад ирэх юм бол өөрийнхөө хийж байгаа зүйл дээр арай өөр өнцгөөс нь хараад ингэх юм бол та аль хэдийн шагналт байранд буюу ямар нэгэнтэй байранд ингэж ирсэн байгаад байна. Энэ одоо удахгүй энэ тэтмийг зөөх боломж танд бол байна. Тэгэхээр өөрийгөө барьж хорж байгаа тухайн нөхцөл байдлаасаа гарах гэдэг зүйл айгүй чухал байна. За дээрэс нь танд болохоор ийм нэг хүүхдлэг энерги буюу ямар ч зүйл санаа зовхгүйгээр тухайн одоо үйлдэлийг хийх айдасгүй байх ч юм уу гэдэг ийм энерги бол жоохон дутагдж байгаа байдалтай харагдаж байна л та. Тэгэхээр энэ өөрийнхөө энэ энергийг өөртөө нэмэгдүүл өөрийнхөө энэ одоо хүүхдлэг энергийг өөртөө авчрах нь танд айгүй ийм чухал. Дараагийн одоо танд ирж байгаа зүйлийг эргээр хүлээж авах чинь айгүй чухлаа гэж ингэж харагдаж байна. За энэ энергийг хэрхэн авах вэ? Яаж гаргах вэ? За инként бол болохоор та өөртөө байгаа зүйлстэй илүү талархах, хүмүүстэй өөрийгөө харьцуулахгүй байх ч юм уу те. Аль хэдийн танд ийм амар тайван амьдрал, статус, ажил төрөл, сургууль юу гэдэг те орон дулаан байр гэдэг ч юм уу, амттай хоолч гэдэг те. Тэдгээр зүйлс бүгдээрээ таны эргэн тойронд байна. Юу танд болохгүй байгаа юм бэ гэхээр таны өөрийгөө барьж хороод байгаа тэр сэтгэл зүй чинь таныг өргөжлүүлэхгүй зогсоогоод байна. За энэ нь болохоор өөр одоо хин нэгнээс ч юм уу 3 дахь этгээдээс 2 дахь этгээдээс ч юм уу хамааралтай байх боломжтой. Гэсэн хэдий ч та бүх тэр шийдвэрийг өөрөө гаргах хүн учраас таны амьдралд те таны шийдвэр хамгийн чухал учраас таны гаргаж байгаа шийдвэрээс одоо хариу үйлдэлээс хамаарат нөхцөл байдал ингэж эерэг болж өөрчлөгдөх боломжтой. Ер нь за зарим тохиолдолд харахгүй ядарсандаа болоод ч юм уу те жоохон зарим зүйлийг сөргөөр ч юм уу сайн харж чадахгүй, ойлгож чадахгүй ч юм уу те байгаад ах боломжтой ч гэсэндээ юу нөхцөл байдал үргэлж эерэг байсаар ирсэн, цаашдаа ч гэсэн эерэг байхаар л харагдаж байна. Таны хувьд хамгийн ихний сонгосон хүзэр чинь болохоор intelligence буюу одоо тийм ухаалаг байдлыг илэрхийлдэг юм хүзэр амтан октопус 8 аль гэсэн юм хүзэр бол гарч ирсэн байсан. За энэ хүзэр маань юу илэрхийлж байгаа юм бэ гэхээр танд аль хэдийн тийм одоо ухаалаг шийдвэр гаргах хүчин чадал гэх юм уу тийм одоо чадвар бол танд бол байгаа. Гол нь тэрийг хэрхэн яаж хэрэглэх тал дээр магадгүй зарим тохиолдолч те ойлгомжгүй өөртөө итгэхгүй зарим зүйлтэй байх боломжтой юм л да. Гэхдээ санаа зовох хэрэггүй. Та хэсэгтээ амраад те тархитлагаа амраагаад яг тэр хэцүү байгаа зүйл дээрээ point хэсэгтээ өгөхгүйгээр амраад ингэх юм бол зарим зүйлс айгүй юм тодорхой болж ирэхээр бол харагдаж байна. Нарны энерги танд ингээм амжилтыг илэрхийлэх 2 хүзэр хоёул гарч ирсэн байгаад байна. Нарны энергийг өөртөө бий болгох нь маш чухал байна гэдэг зүйлийг хорвоо ертөнц танд илэрхийлж байна. За тэгээд нэмэлтээр таны одоогийн emotional байдал юу бэ вэ гэдгийг харъя. За энэ асуудал маань ер нь таны одоо гацаад байгаа ч юм уу, яг шийдвэр гаргаж чадахгүй байгаад байгаа асуудал чинь хосын харилцаа болон хүн хоорондын харилцаатай хамааралтай юм асуудал байх боломжтой байна л да. Хостойгоо өөрийнхөө гэрэлсэн хин нэгнтэй ойлголцож чадахгүй ч юм уу, эсвэл болцож байгаа, үерхэж байгаа хин нэгнтэйгээ ойлголцож чадахгүй байгаа. Тэгээ нөгөө талаараа болохоор яг ингээд өөрийнхөө хийж байгаа зүйл дээр аягүй сайн анхаарлаа хандуулад яг юм хөсөн хандлцаанд анхаарлаа хандуулж чадахгүй байгаас хамааралтайгаар хөсөн хандлцаанд амжилтгүй болоод байгаа ч юм уу те. Ямар нэгэн зорилго тавиад тэрнийхээ төлөө зүтгэж байгаа. Гэхдээ дундуур нь гарч ирсэн одоо тийм алдаж боломгүй хин нэгнийг авч үлдэхийн төлөө юу хийхээ сайн мэдэхгүй байгаа ч юм уу те. Тийм байдал бол гарч ирж байна л да. За энэ байдлаас хэрхэн гарах вэ?
Энэ байдлаас гарахын тулд нэгдүгээр өөрийгөө аягүй сайн сонсох, тийм таны одоо зүрх сэтгэл юу гэж хэлж ийн вэ гэдгийг харах. За мөн бодит байдал дээр буюу одоо нөгөө хөрсөн дээрээ бууж нөхцөл байдлыг харах. Та яг ямар үйлдэл гаргаад нөгөө хүн яг ямар үйлдэл гаргаад энэ харилцаа юм болоод байна гэдэг тал дээр харах, хүн хоорондын харилцаан дээр ч гэсэндээ мөн өөрийгөө маш сайн сонсох юм бол таны дотор бол аль хэдийн хариу бол гарч ирсэн байгаа дээ. Та болохоор нэлээд юм холуур тойроод ингэдэм үү тэгдэм үү гэсэн байр суурнаас өөд эргэлзээд яг юм анхаарлаа нэг зүйл төвлөрүүлж чадахгүй байгаадаагаас хитрхи их зүйлийг зэрэг хөвч юм уу те бодоод байгаагаас ийм төөрөгдөлд ороод байх боломжтой. Зарим зүйлдээ ийм зүгээр хөнгөн хандаад өөртөө цаг гаргаад зугаацах үедээ зугаацаад ч юм уу те ямар нэг тийм хатуу хууль дүрм журм хатууд одоо зүйлийг тавих ингэчүүл ингэчих юм болов гэсэн нэг тийм өөрийгөө барьсан зүйлээс өөрийгөө чөлөөлөх нь айгуу чухлаа гэж эндээс л харагдаж байна. За тэгээд таны одоо энэ бодож байгаа одоо саний энэ таныг энэ байрч хорж явах хэцүү байдалд оруулаад байгаа зүйл чинь хайр дурлалын харилцаа биш ээ гэж байгаа хүмүүс маань болохоор ер нь бол ямар нэгэн зүйлийг хийхдээ стрессгүйгээр тухайн зүйлийг юу гэдэг одоо энийг хийхгүй болохгүй гэж хийхгүйгээр ерөөсөө өөрийнхөө хамгийн стрессгүй байдлаар хийх боломжтой тэр тухайн арга барилыг олж суралцах юм бол энэ хэцүү нөхцөл байдлаас авал гарахаар харагдаж байна. За дээрэс нь хүн хоорондын харилцаа болон эргэн тойрны хамтрагчтайгаа ч юм уу те харилцах үедээ дундаж одоо баланс гэдэг зүйлийг барихгүйгээр ийм нэг бол нэмэх эсвэл нэг бол хасах гэдэг байдлаар ингэж хандах нь болохоор олон хүмүүстэй ажиллахад ч юм уу тухайн зүйлийг одоо эерэг үрдэн авчирхад жоохон тийм тэнцвэртэй байдал үүсэх боломжгүй байгаа тийм. За дээрэс нь гэрээ хэлцээртэй ямар нэгэн холбоотой ямар нэгэн асуудалтай гэрэлт гэдэг маань маш одоо ийм чухал гэрээ байдаг. Тэгэхээр томоохон зүйлний гэрээ хэлцээртэй холбоотой асуудал дээр өөрийнхөө тэ дотоод зүүн савинг сонсгоос гадна мэдлэг боловсруулаа ашиглах гэдэг зүйл нь айгүй чухал байгаа дээр мөн аливаа зүйлийг олон талаас харж бодож тунгаах нь маш зөв зүйлч гэсэндээ хэтрүүлэхгүй яг юм хөрсөн дээрээ буух гэдэг зүйл айгүй чухал гэж эндээс харагдаж байна. За дээрэс нь одоо энэ долоо шигтэй ингэж хүндрэлтэйгээр өөртөө ингэ том одоо ачаал үүсгэж чухал зүйл учраас бодох нь зөвч гэсэндээ зарим тохиолдолд ийм одоо эерэг хөнгөн ийм хөгжилтэй ийм энерги бол таны одоо энэ тэ гацлнаас гарахад чинь ч юм уу эсвэл тухайд одоо шийдвэрийг тэ гаргахад чинь ийм эерэг нөлөө үзүүлэх болно. Өөртөө бас амралт нэг талаараа өгчтэй чөлөө цагийг өөртөө гаргах гэдэг зүйл айгүй чухал байна гэж эндээс харагдаж байна. За тэгээд энэ хүзэрнөөсөө болохоор дахиад нэг мессеж авъя. За энэ хүзэрнөөсөө зя ийм бич гэсэн юм хүзэр 70 эрг гэсэн юм хүзэр бол гарч ирж байна. Устай холбоотой ус сэтгэл хөдлөл. За энэ хүзрөө түр тавьчаад дахиад таруутнаасаа цаашид таны амьдралд ямар өөрчлөлтүүд ирэх гэж байна вэ? За таны хувьд болохоор хүндрэлтэй байсан санхүүгийн байдлууд ерөнхийдөө төгсгөл болохоор бол харагдаж байна. За зарим нэг хийж дуусгах хэвээр ноорон биелүүлэх ч юм уу те ямар нэгэн хүлээж авсан тийм тусгай ажил эднэр байгаа бол тэдгээр зүйлс чинь дуусгах байгаа юм байдал харагдаж байна. Ямар нэгэн тэсгүүл болохгүй, төвчгүүл болохгүй юм хүндрэлтэй нөхцөл байдлууд маань араасаа дуусж байгаа. За тэгээд энэ бамбруушны толгоон дээрээс нь гарч ирж байгаа юм ногоо шигтэй шинэ үе шат таны амьдрал дахиад эхлэж байна. Ер нь бол цаашдаа ч гэсэндээ одоо хүртэл явж ирсэн энэ тогтвортой өөртөө ихтэй үнэнчтэй ийм байдлаараа хөдөлмөрлөөд ингээд цаашаа явхад бол харилцаандаа хандаад ч гэсэндээ ялгаагүй явхад бол таны амьдрал томоохон эрстэй ийм өөрчлөлтүүд бол ирэх болно. Хүндрэлтэй байдлууд бол ингээд дуусж байгаа байдал харагдаж байна. Тэгээд зарим талаараа тэгээ өөрийгөө нөгөө байрч хороод цогсоогоод байгаа тэдгээр зүйлсийг арай өөр өнцгөөс харах. Магадгүй энэ зогсон байдалд орсны үндсэн дээр та дараагийнхаа өөрт ирж байгаа өөрчлөлтүүдийг амьдралд ирж байгаа эерэг зүйлсийг харах боломжийг нэг талаараа олгож байгаа зүйлч байх боломжтой гэдэг юм арай өөр өнцгөөс харах нь таны ирээдүйд ирэх гэж байгаа эерэг өөрчлөлт нь бас эерэг нөлөө үзүүлэхээр бол
харагдаж байна. За тэгээ ер нь ямар ч одоо нөхцөл байдалд орсон, ямар ч орчинд орсон те та өөрийнхөө үзэл бодол санааг ер нь бол байр суурь илэрхийлэх гэдэг зүйл нь бас айгүй чухал үйл байх болно цаашдаа. Ямар нэгэнтэй өөрийнхөө бодож байгаа зүйлийг хэлэхгүйгээр орхих ч юм уу, хүмүүсийн хийснээр тэдгээр хүмүүсийн үгэнд ороод ингээ явах ч юм уу, ингэснээр ойлголцож ерөөсөө таны амьдрал бол ирэхгүй. Тэгэхээр өөрийнхөө үзэл бодлыг тэр илэрхийлсний үндсэн дээр тухайн хүндрэлтэй нөхцөл байдал сорилттой үеэс бол гарахад туслах болно. Ийм мессеж бол гарч идэв. За тэгээ хамгийн сүүлд болохоор support message буюу одоо танд хүргэж байгаа ертөнцийн мессежийг аваад уншилгаа дуусгая. За өөрийнхөө зүүн соён сонс гэсэн юм хүзэр бол гарч ирсэн байна. За энэ дээр ч гэсэндээ гарсан өөрт төрж байгаа мэдрэмж бол маш чухал. Юу ч хийгээд одоо ямар ч хүмүүстэй уулзахад ямар ч одоо сонголт хийхдээ өөрийнхөө дотоод мэдрэмжийг маш сайн сонсоорой. Тэнцээ ерөөсөө бүх одоо хариу нь байгаа ямар нэгэн зүйлийг хийх жоохон эвгүй санагдах ч юм уу, эсвэл хиймээр байгаа юмыгаа хийлгүүгээр орхих ч юм уу гэдэг зүйл дээр маш юм том алдагдал үүсэх магадaltaй учраас яг өөрийнхөө зүүн соёнг сонсоод тухайн үйлдэлийг хийх нь таны хувьд хамгийн зөв шийдвэр сонголт байх болно. Дээрээс нь таны хувьд те маш юм ухаалаг шийдвэр гаргах нөөц боломж танд 100% байгаа гэдэгтээ итгээд өөрийнхөө шийдвэрт итгэлтэй байгаарэ гэсэн юм ертөнцөөс мессеж болоод ирлээ. За ингээд энэ хүртэл мэргийг маань утсан та бүхэндээ маш их баярлалаа. За хэрвээ мэрэг маань таалагдсан бол сувгийг маань subscribe дарж биднийг дэмжээрэй. Ингээд дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа. Түр баяртай. За 3 дугаар сонголтыг хийсэн Buffalo гэсэн хүзрийг сонгосон хүмүүс маань болон Арслан, охин, өхөр, эхний ордных маань уншлагатай тавтай морил ингээд та бүхэндээ ертөнцөөс тань руу илгээж байгаа мессежийг авч өгөх болно. За хамгийн эхлээд таны амьдралд одоо хамгийн томоор яригдж байгаа сэдв юу байна вэ гэдгийг хамтдаа харцгаая. За cleaning house. Ямар нэгэн юм мусан тон шиг байдал мөн гэрийнхээ тоос шороо цэвэрлж байгаа, цэгцэлж байгаа юм хоёр дүрсийг илэрхийлж байгаа хоёр хүзэр бол гарч ирсэн байна. За эдгээр хоёр хүзэр маань ер нь таны амьдралд одоо юу илүү сэдв болж ноёлж байгааг илэрхийлж байна вэ гэхээр энэ хүзэр маань болохоор яг таны амьдралд одоо 100% хэрэггүй байгаа зүйлсийг хаях тавьж явуулах нэг ингээд одоо гэрт байж байгаа тэг хэрэглэгдэхгүй ч юм уу, эсвэл таны ажил дээр сэтгэл зүрхэнд ч юм уу нэг тийм хэрэглэгдэхгүй байгаа зүйлсийг ер нь тавьж явуулах хаях юм цаг нь бол ирсэн байна. Ирсэн одоо гэдгийг бол хүзэр маань илэрхийлж байна. Магадгүй таны хувьд яг боддоор гэр орноо юм хэлж цэгцэлж байгаа хэрэггүй зүйлсээ гаргаж хайсан ч юм уу, гэрийнхээ тогтчлолтод анхаарсан ч юм уу, ийм хүмүүс маань байх боломжтой. Мөн дээрэс нь яг тийм зүйлийг хий гэж бодоод байгаа ч гэсэндээ яг цаг гаргаж чадахгүй байгаа хүмүүс маань ч гэсэн энэ одоо эхний бүлэгт орж ирсэн байх боломжтой байгаа. Тэгэхээр таны хувьд яг одоо ойрын үед болохоор энэ бичлэгийг үзсний дараа ч юм уу те гэр орноо цэвэрлэх, цэгцлэх, сөрөг энерги, хуучин энергиудыг тавьж явуулах, шинэ орон зай гэр орондоо үүсгэх хамгийн тохиромжтой цаг үе чинь бол ирсэн байна гэж гэрийн маань энэ хүзэр маань илэрхийлж байна. За та тухайн зүйлсийг те тавьж явуулснаар, цэгцэлснээр, янзлснаар ч юм уу зүрх сэтгэл чинь айгүй юм амар тайван байдлыг мэдрэх, яг юм хэрэггүй байсан зүйлсээрээ гэрээ дүүргээд яг юм энергийн урсгал энэ тэнд ингээ бөглөрснөөс үүдэлтэйгээр та ингээ айгүй хүнд тийм дарамттай мэдрэмжийг мэдрээд байсан ч юм уу. Тэр зүйлс чинь эрэг тал руугаа ингээ шилжих болно гэсэн мессеж бол энэ хүзэр маань өгж байна. За энэ хүзэр маань юуг илэрхийлж байна вэ гэхээр ямар нэгэн одоо таны амьдралд үүсэж байгаа тийм аюултай, таны амьдралд тус болохооргүй сөрөг нөлөө үзүүлэхээр тийм хүн хоорондын харилцаа ч юм уу, эсвэл нөхцөл ч юм уу тийм зүйлд орохоос анхаарал болгоомжтой байгаарэ. Хин нэгэн тантай ингээд айгүй гоё юм яриад цуг ажил хий ч юм уу, цуг одоо хэлбэр аргаар мөнгө олъё ч юм уу, эсвэл ямар нэгэн тийм одоо амттай яриа хийгээд байгаа ч юм уу тийм зүйлс хэрвээ таны амьдралд байх юм бол айгүй юм болгоомжтой, анхаарал болгоомжтой хандах ийм үе ирсэн гэдгийг энэ хүзэр маань бол сануулахаар ингэж гарч ирсэн байгаад байна. Тэгэхээр ямар нэгэн тийм цөрөг харилцаа, цөрөг одоо эрсдэлтэй алхмууд хийхээс болгоомжлох, за мөн гэр орноо цэвэрлэх, эрэг энергитэй шинэ энерги оруулах, орон зайг үүсгэх гэдэг одоо сэдв бол одоогоор таны амьдрал хамгийн чухал байгаа юм сэдв байна гэж эндээс гарч ирлээ. За тэгээд Angel Lancers хүзрөө төсөө грави.
За таныг ямар нэгэн одоо сайхан ирээдүй гоё зүйлсүүд хүлээж байгаа гэдэгт бол та итгээрэй. Тэ өөрийнхөө хиймээр байгаа зүйл хийж үзхийг хүсэж байгаа зүйлс за амьдралын эрч хүч гэдэг тал дээр ч юм уу те үгүй нээлттэй байх юм цаг хугацаа чинь л өөр төр чи ирж гинэ гэдгийг энэ жилүүд маань одоо зөвлөгөө өгж байна. Таны хувьд ингээд болоогүй би өшөө их зүйл суралцах хэрэгтэй. Эсвэл хин нэгний тусламж хэрэгтэй ч юм те. Эсвэл хин нэгнтэй хамтрах хэрэгтэй. Тэгэхгүй бол би чадахгүй байх гэдэг тийм сөрөг бодлууд хэрвээ таны дотор те айцтай бодлууд таны дотор байгаа бол энэ зөвхөн өөртөө итгээд бүх зүйлийг өөрийнхөө хүснээр хийх юм бол тэнцээ танд илүү юм гоё гэрэлтэй өнгөлөг ирээдүй таны хүлээж ийнаа гэдэг мессежүүд эдгээр хөтөлбөрүүд маань өгж байна. Тэгээд зарим талаараа хайр дурлалтай холбоотой эерэг одоо мессежүүд ч юм уу те эерэг одоо ямар нэгэн тийм учрал ч юм уу таныг одоо ойрд хүлээж авах боломжтой байгаа гэр орон болоо те оюун санаа сэтгэл санаандаа юм их цэвэрлэгээ хийснээр хин нэгэн таны амьдралд орж ирэх тэр орон зайг үүсгэх боломжтой болох нэ гэж ингэж харагдаж байна. За нэмэлтээр тарот хүзэрнөөсөө мессеж авъя. За justice хүзэр маань өсөрч гарч ирлээ. За таны хувьд болохоор ер нь бол өөрийнхөө гаргаж байгаа шийдвэр дээр өөрийнхөө хийх байгаа үйлдэлээр маш сайн тэр тунгааж бодох яг өөрөө 100% тунгааж бодох гэдэг зүйл чинь маш юм чухал байгаад байна. Ингэсний үндснээр та өөрийнхөө хуучин ихтгэл үнэмшилтэй амьдрал чинь үйлчлэгээ болсон зарчмуудыг тэр сэтгэлгээнүүдийг бол ингээд гаргаж хаях те тэр зүйлсийг өөрчлөх юм цаг хугацаа чинь бол иржээ. Та бол аль хэдийн өөрийнхөө орон зай үзэл бодол тэр зүйлийг өөртөө үүсгэж чадах тийм чадвар дүүрэн би даас юм нэг юм том одоо хуучин гэдгийгээ илүү ингээд анзаарч ухаарах хэрэгтэй цаг хугацаа чинь ирсэн байна гэдгийг ертөнц маань хэлж өгч байна. Зарим зүйл дээр өөртөө итгэлгүй байдал ч юм уу те эсвэл өөртөө итгэлтэй байдлыг эсвэл хэтрүүлээд байдаг ч юм уу юм болгоны хүмүүсийг эсвэл тэ өөрийнхөө хүснээр байлгах гэдэг ч юм уу. Тийм одоо зүйлс байх юм бол та тэр тал дээр илүү ажиллах тэ үе чинь бол ирсэн байна. Тэгээд ямар нэгэн хийж байгаа зүйл хийсэн сонголтноос ер нь бол цаашдаа суралцаад явах гэдэг зүйл бол таны амьдрал айгүй чухал байр суурийг эзлэх нэ. Суралцах, мэдэх тэ туршиж үзэх гэсэн төлхөөрөг бол маш юм чухал байна. За романс буюу Lords хүзэр энэ хоёр хүзэр маань гарч ирсэн байна. Ямар нэгэн таны одоо хайр дурлалын харилцаан дээр эерэг өөрчлөлтүүд, шин сонголтууд, шин боломжууд бол бас гарч ирэх гэж байгааг энэ хоёр хүзэр маань л илэрхийлж байна. За тэгээд төрөө emotional хүзэрнөөсөө таны одоогийн эмоц аливаа зүйлд хэрхэн хандаж байгаа вэ? Таны хувьд болохоор ямар нэг юм харилцаан дээр яг ижил хүн хоорондын харилцаан дээр ч юм уу эсвэл хосын харилцаан дээр ч юм уу те. Тэгээ эсвэл бүр ингээ ажлын талбар дээр ч хийж болно. Ямар нэгэн байдал дээр ингээ эргэн тойрондоо айгүй өрсөлдөгчд үс сандаг хүмүүс ч юм уу таныг одоо юм сүргээр хардаг хүмүүс ч юм уу те тийм зүйлсийг ингээ айгүй амархан юм бүтээчдэг тийм одоо коллективд те амархан орчдөг бол энэ нэг талаараа таны одоо нөгөө юм karmic ties буюу тийм үйл өөрийн зангилаатай холбоотой зүйл байх боломжтой. За та хэрвээ тийм одоо бүлгэмд орчоод идэх ч юм уу өөрөө бас эсвэл хүмүүс жоохон ингээд одоо юу гэдэг тийм сөрөг эмоцоор хандах гэдэг ч юм уу жоохон юм хатаархал энэ ч юм уу тийм найзууд тантай айгуу ингээд найзлаад дандаа юм хатаархдаг хүмүүстэй нийлчээд идэх ч юм уу тийм бол тэр харилцаануудыг ер нь дуусгах жиж ч юм уу те ямар нэгэн байдлаар зэгцэлж янзалж иж энэ үйл өөрийн зангилаа гэдэг зүйлээсээ гарч дуусгуур болгож те дараагийн шинэ орон зай таны амьдрал орж ирэх нэ ямар нэгэн тийм сөрөг хүмүүстэй яагаад ч юм те нийлээд таарад ингээд байгаад байдаг бол таны хувьд өөрийнхөө хийж байгаа сонголтын дээр маш анхаарал болгоомжтой байх цаашдаа энэ байдлаасаа суралцаад дахиж ийм хүмүүс таны амьдралд гарч
одоо ирэх юм бол тэр харилцааг ингээд удаан үргэлжлүүлдэггүй болж сурах ч юм уу те. Энэ зүйлийг давтахаа болсны үндсэн дээр энэ зүйлсийг суралцсны үндсэн дээр та энэ одоо үйл өөрийн зангилаа гэдэг зүйлээсээ гарч өөр чинь яг юм таарсан тохирсон тэр харилцаа холбоог амьдралдаа оруулж ирэх чинь маш юм чухал үйл явдал байх болноо. Тэгэхээр эдгээр ийм танд ерөөсө таалагддгүй тийм хүмүүс нөхцөл байдалд бол баяртай гэж хэлэх цаг чинь бол ирсэн байна. За энэтэй холбоотойгоор харуултаас мессеж авъя. За ер нь бол яг ийм гэр бүлийн эд баялаг элбэг хангалуун байдлыг илэрхийлсэн хөзрүүд бол гарч ирж байна. Дээрээс нь ийм зүүн совинлог байдал, өөрийгөө илүү сонсох гэдэг утгыг илэрхийлсэн ийм хөзрнүүд бол гарч ирсэн байна. За тэгээд karmic ties-тэй холбоотойгоор болохоор таны өөрийн чинь одоогийн нөхцөл байдал статус чинь ч юм уу тийм байр сууриа олцсон, доктортой, за мөнгөтэй төвөртэй ч юм уу ийм байдал байгаад байгаа. Тэг холбоотойгоор бас нөгөө талаараа ийм хүмүүсийг те таны жоохон доош нь татах гэж үздэг ч юм уу тийм хүмүүстэй холбогдчод байдаг байх боломжтой. Тэгэхээр таны хувьд эдгээр одоо хүмүүстэй ингээд одоо сөргөөр ч юм уу хариу үйлдэл үзүүлэхээс илүүтэйгээр өөрийнхөө амьдралыг илүү ингээд таашаагаад те өөртөө илүү сэтгэл хангалуун байх юм бол те өөрийгөө илүү сонсч чадах юм бол эдгээр харилцааг танихад нэг талаараа амар, за нөгөө талаараа эдгээр харилцааг дуусгар болгоход танд бол ийм бүрэн эрх мэдэл боломж нь бол байгаа гэж хэлж өгч байна. Тэгэхээр ийм одоо ижил үйл явдлыг дахин давтагдж байгаа тэр зүйлсийг бол таслан зогсоох тохиромжтой цаг үе нь ирсэн байна гэдгийг ертөнц танд бол илгээж байна. Цаашид таны амьдралд ямар үйл явдал илүү их ноёлохоор байна вэ гэдгийг харъя. За таны амьдрал цаашид ер нь бол томоохон өөрчлөлтүүд, шийдвэртэй холбоотой, доктортой адилтай холбоотой томоохон өөрчлөлтүүд бол гарч ирэх гэж байна. Өөрт оногдсон цагаа, за сонголтоо, шийдвэрээ яг ингээд шийдвэртэй тэ эргэлзэлгүйгээр өөрийнхөө дуу хоолойг илүү сонсч чадаад тэр одоо шийдвэрээ гаргах юм бол таны амьдрал цаашдаа маш доктортой бөгөөд элбэг хангалуун байдлаар үргэлжлээд ингээд явах нэ. Тэгэхээр таны амьдрал гарч ирж байгаа томоохон өөрчлөлт, шийдвэр, боломж те эдгээр зүйлтэй холбоотойгоор энэ одоо амьдрал чинь дахин одоо таралдаад байгаа энергийн хувьд нийлэмж мөтэй хүмүүсээс өөрийгөө хязгаарлах те ингэснээр за тэр тал дээр ингээд шийдэмгий байх ингэснээр өөрийнхөө амьдралд илүү доктортой элбэг хангалуун байдлыг ингээд авчрах нэ. Элбэг хангалуун амьдралыг бүтээх нэгэнтэй бас ингээд учрах боломж таны амьдрал дээр гарч ирэх нэ гэсэн мессеж бол гарч ирж байна. За ингээд хамгийн сүүлд болохоор анхаарах зүйл Dream Oracle хөтөлбөрөөс гараад ирсэн мессежийн дотор маань ч гэсэндээ ийм хин нэгэн таны дээр гэрлөө халтгах гэж байгаа юм шиг ийм туггүй мэдрэмжийг төрүүлсэн ийм харилцаанууд дээр шийдвэр гаргах, за мөн ямар нэгэн ийм харилцаатай холбоотой сэтгэл зүйн докторгүй байдлыг та мэдэрж байгаа бол зоригтойгоор шийдвэр гаргаж за тухайн зүйлстэй нүүр тулах гэдэг зүйлийг уучглаа. Таны дотор болохоор энэ супер хиро powers буюу юу чтэй зохицуулж бодит болгож чадах юм хүч чадал нуугдж байгаа учраас өөрийнхөө одоо тэр дотоод мөн чанар хүчэндээ итгээрэй гэсэн юм мессежүүдийг бол Dream Oracle хөтөлбөр маань өгч байна. За хамгийн сүүлд болохоор Angel Answers хөтөлбөрнөөс мессеж аваад мэргээ дуусгая. Зохиосон англи мессежүүд дээр маань болохоор уучлал, за дээрэс нь үгүй, тэгээд ямар нэгэн зүйл биш байгаа гэдгийг илэрхийлж байгаа юм хөтөлбөрнүүд бол гарч ирж байна. За энэс харахад сөрөг нөлөө үзүүлж байгаа хүмүүс, зүйлс, орчин энэ бүхнийг одоо уучлах, өршөөх гэдэг зүйл болохоор таны одоо энэ нэг талаараа сэтгэлийн их цэвэрлэгээтэй холбоотой зүйл бол байх болно те. Уучлал өршөөлөх нэгэнд ийм буруу хар тийм зүйл санахгүйгээр түүнийг тавьж явуулах нь бол тэр хүнд бол
өгж байгаа хамгийн том бэлэг байх бол танаас. За зарим тохиолдолд хий нэгэнтэй таны тохиомд байдал оруулсан хий нэгэн ийм хүмүүстэй таны эргэн тойронд байгаад та эдгээр хүмүүстэй ингээд нэг зохицолтойгоор цаашаа ингэж явах шаардлагатай юм шиг тийм мэдрэмж төрөх ч юм уу те нэг үгүй гэж хэлж чадахгүй байх шалтгаан чи эдгээр хүмүүс байх ч юм уу. Тэдгээр зүйлс дээр бол зөрөгтэйгээр үгүй гэж хэлэх энэ хүмүүсээс би та нараас одоо ийм өөр хүн шүү гэдгийг илэрхийлэх ч юм уу. Өөр замаар алхах ч юм уу те гэдэг зүйлс бол таны амьдралыг цаашд нь ийм өөрчлөх том ийм шийдвэртэй боломжууд бол байх болно гэдгийг Сахиусан тэнгэрүүд маань илэрхийлж байна. Энэ нэг танд тохирдгүй нөхцөл байдал хүмүүс орчин нөхцлөөс холдох тэдгээр хүмүүст үгүй гэж хэлж зөрөгтэй байна гэдэг нь том боломжийг өөртөө илүү нээх үүд хаалгыг нээж байгаа ийм үйлдэл байх болно гэдэг ийм мессеж бол гарч ирж байна. Тэгээ мөн удахгүй таны амьдралд те тантай илүү ойлголцдог партнер байж чадах хий нэгэн гарч ирэх гэж байгаа учраас өөрийгөө ганцаараа байна ч юм уу гэж мэдрэхгүйгээр илүү одоо ийм сөрөг төрлийн хүмүүсээс нэг талаараа ингээд салж сөрөг одоо нөхцөл байдлаас гарч чадж байгаа энэ байдалтай одоо энэ буфало шиг те талархалтай байдлаар хандах нь тайван байдлаар хандах нь хамгийн том одоо таны өөртөө хийж чадах дээр тусалт юм байх нэ гэж эндээс бол хэлж өгч байна. За тэгээд хин нэгэн амьдралаас тавьж явуулах байгаа ч юм уу таны амьдралд те сөрөг нөлөө үзүүлсэн хин нэгэнд ямар нэгэн зүйл хэлхийг хүсээ тэрийг хэлж чадахгүй яг нүрийг нь хараад хэлж чадахгүй байгаа бол энэ бичлэгний доор комент хэсэгт тэр хүндээ зориулаад ямар нэгэн тэр үгийг бол мессеж бол бичих боломжтой шүү. Ингэснээр та тэр дотор чинь үүсэт байгаа те энэ айдас эргэлзээ ийм харанхуу одоо тэр бөглөөд байгаа тэр нэг хэсгийг бол ингээд авч хаях боломжийн чинь одоо үүд хаалган байх болно. Тэгэхээр санаа зовлтгүйгээр комент хэсэгт бичих боломжтой. За тэгээд энэ хүрээд бичлэг маань өндөрлж байна. Бичлэг маань таалагдсан бол subscribe дарж манаас үгийг дэмжээрэй. Мөн лайк дараарай. За ингээд дараагийнхаа бичлэгээр эргэж уулзлаа баяр таа.